Нэг нь над жаргал та гэр бүлийн амьдрал иймэрхүү. Гараа ямар юу болоод нь? Үгүй дэгнэ. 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 Бидэнд турах маш олон шалтгаан бий. Өөрийн энэ фокус нь бүр бид нар өнөөдөр ч ингэ маш их. Үгүй шээ, фокус аяас тааруулах уу? Бурхан минь. Шагаан бүтөөнч гарахгүй ядарсан байна. Карантины нэг өрөө. Энэ мик шүү. Ядарсны дараах 100 асуулт 100 хариулт. Та одоо яг юу мэдэрж байна? Хатуу. Энэ газар их хатуу байна. Баярлаа. Одоо 2 дахь асуулт. За. Та юуны төлөө ингэж сууж байгаа вэ? Чамд хариулт өгөх юм төлөө. Баярлаа. Харин та шил авч байгаагүй юу? За. Та одоо юу харж байна? Юу ч харахгүй. Биш яг ингэ дүрсэлтэй. Энэ охины ингэр нам юм. Тийм наас цай бас гоё зүйл. Би одоо Canon-ы камер харж байна. Үгүй ээ, та намайг харж байгаа. Та нарт коршокны асуулт мэдчилж байна. За. За, хитгч чамаагүй асуулт. За. Намайг анх хэдэн сарын хэдэн оны хэдэн ямар юмны юунд яаж харсан бэ? Чамаагүй. Чамаг хамгийн анх миний гитсэнд бүрлэлцэн байхад эхоор харсан. Эхо гэдэг төхөөрөмжөөр. Эхо. Төхөөрөмж гэдэг үү? Эхо тийм ээ, энэ коршок шиг. Апарат. Чи аавыгаа хизээ харж ирсэн бэ? Мэг мэг. Тэгвэл ямар юм бэ? Шалтан гитсэн тухаарч ирсэн ёо. Миний ах ихтэй танхаа байна. Харин тийм. Гэтэ юу гэсэн? Алтан гитс зүйлгч мөрөө гэдэг. Тэгвэл нэг маффин болгоод. Хөтөн гинц зүйлгч юм шүү. За, одоо чамаас асуулт асуух юм аа. Асуу да. За, чамаас асууя. Аа, чи чамд төвшөө хайх нь юу таалагддаг вэ? Төвшөө хайхын яг одоогор үсэн таалагдж байна. Аа, үсэн таалагд. The trap was yeah. Trap was yeah. Гэн гэн. Хөр би хөр. Гэн гэн. Скр. Тийм ээ, би trap сонсдог. Хамгийн их юунт талагдсан гэж. Яг тийм хамарны яг доошлоо нэг юм байна. Тийм үү? Тийм төвшөө хайх тийм энэ хамарны нүхэн өштэй. Тэр нэг гэдэг шиг нөгөө нэг нь уртлан жоохон доош. Ямар сонир юм бэ гэж харж ирсэн. Готте миний хамарнаа цус гарчлаа. Тийм үү? Yes. Залта урлаг. Энэ цаана энэ хүүхд юу гоцвцаад байлаа. Энэ өөрийн ингэж бишгэн зэрэг юм байна. Оо, ишил юм авч юу? Аа, өгөө чи. Гүм аттай. Би careful. Оо, дагна. Манай гэрийн босс. Хамарнаас цус гарсан бол та бүглөөс ч ихрээ. Энэ бол коршокны асуулт. Ее. Одоо би асуу шүү. Би бүр хоёрыг асуулна. За. Аа. Яг ингээд дагна. Яг ингээд таны гизэнд ингээд байгаа гэдгийг аах мэдхэд ямар байсан бэ? Дагна миний гизэнд байгаа гэдэг үү? Мэдээж гоё байсан. Чамдэрээс ээж нь зөндөө баярлж байсан. Аа бас нэг юм би тайлбарлаж хэлэх үү? За. Аа чи одоо яг одоо ингээд дагнаг би ингээд хайрлаж хөвлүүлээд байгааг хараад атархдаг уу? Эсвэл одоо барьцах мэдрэмж төрдөг үү? Яла гэж. Яла гэж. Эмбэ. Би бэрсэж яах юм? Харин тийм жоохон хөсөлтэй тий. Зарим I have a father. Ха? I have a father. Тэр father ч ямар юм бэ? Хамгийн гол нь зарим айл хүмүүс тэгдэг гэсэн. Дүүтэй болохлоороо яагаад? Дүүгээ тэр чи ирэх хүмүүс тахгүй. Аа. Би чи та ингэж ингэж яахгүй ингэж яг голоор ингэж харуулсан чи өөрөө хөдлөөд. Аа зэрэг. Дагнаа яг одоо хил дараагүй дүмгүүж хөдлөсөн юм байгаа учраас яг одоо мөнхөөс аль хэвчээ хөлд орсон хилд орсон учраас
Дагнаад одоо тодорхой хэмжээний анхаарал хэрэгтэй учраас би тэр анхаарлыг одоо гаргадаг шүү. Түүнээс би тааш хоёуланд нь хайртай шүү. За. Тэгээд дагнаа яг хамшиг юм болсон бол ингээл дахиад би дахиад өөр хөнгөтэй болоод өмтлээ. Дагнаа дахиад яг ингээд хамшиг ингээл I have a father гэлний сууж байгаа юм шиг. За тэгвэл хоёр дахь асуулт. За. Тэйна. Тэвэжи бэжи. Таны хамгийн анх тэжээж байсан амта. Загс. Ямар загс? Бэжи бэжи бэжи. Нэр өгөө юу? Сонхгүй. За тэгвэл том байсан уу жижиг байсан уу? Жижиг байсан. Яг таны хувьд анхныхуу эсвэл ингээд одоо цаца марта өнөр яг дундаа байсан уу? Аа дундаах штэ өгөөсөө. Дөрөв хүүхдээ альчим дундаа л авш. Ганцаараа авч чадахгүй. За хэсэг хугацааны дараа уулзъя. Кошонгны асуулт. За. За одоо ингээд яг ингээд Positive Mongolia-с ингээд компани онлайн project тийм тухай ингээд асуух болно. За. За ингээд төвшөөд хоёр ингээд одоо ингээд ард ирээч явуучлаа. Сэлгүү цаг авчлаа. Тэгээ Positive Mongolia-с гэдэг хамгийн анх юунаас олж үзчихсэн мүлээ? YouTube. YouTube дээр ямар гэрчлэг хамгийн анх үзчихсэн яг Positive Mongolia-с. Яг нөгөө нэг хоёр энэ нэг ямар тэнийг юм шиг. Аа. Тийм үлээ. Тэгээ бичсэн. Аа, нөө хамгийн анхны vlog юм байна шүү. Тэр чинь яг ингээд 2016 оны нэг хідэн сард үзсэн баггүй юу? Манай YouTube, Монгол YouTube-ийн анх нар. Яа! Атмандэр Дагна! What wrong with you? What do you mean? Смайл. За би асууж байна. Тэ байж л та. Би тэний бичээ. Хойло бэршлүүл арын фоноос солих уу? Аа. Одоо агаагаас юм асуу. Жогоо Дагнараас асуу. За би яг энэ юм гэдэг. Төвшөө хамгийн анх хөлнийхөө хуруу хизээ яг мэдэрсэн бэ. Төвшөө хамгийн анх. Ямар цагаан дээ. Өшин нэг рекорд. Йоо ямар соёлгүй байдэд юм бэ? Ямар цагаан дээ байраа. Йоо энэ төвшөх камераарснаа шүү энэ төр босч энэ төр та хэвчт. Бэжэ төвшөх та хэвдчих яг ингэ юм чи. Йоо та хүлийнхаа хорог ингээд би барьж байгаа нүрэн дээрээ толгож байгаа зүнэртэж үздэн үү? Ингээд байна. Тэ. Үлсэн. Тэйд тэгээ толгох гэдэг үү харъя. Яах юм? Тэд би яг тэрэс гээд төсөөлтөө ингээд яа ингээд үнэртэй тээ нэг усан дорох хэвээр гэдэг мэдсэн баа. Үгүй Дагна чи битгий ингээд усан дорохо гэдэг мэдсэн байх хэвээр. Би тэгээ ингээд сон. Төшөө хамгийн ах хүлийнхаа хорог урт юм уу та гэж хэзээ бодож ирсэн бэ? Ингээд үү? Тий. Жохон урт юм уу? Үс би чинь урт ороод та гарлаа. Би чинь. Яин гацсан. Чичгүй хорог дэжсэн хөө. Гараа илүү юмсан. За тэгээд тийг өдлөгдөв. Та үгүй дээ. Яг байх юм байна. Өө, та нэлээд гоё юм хийж байгаа ч. Өө, бүтэтлээ. За. Өө, энэ дүр нэр өнөхөр ядарчихжээ тийм. Харин тийм ээ ядарчихжээ. Жохон дрин кап уусан. Би ингэж юу ядарчээсээ одоо хов. Сайн гайг өнөөдөр л яаж жоохон. Өнөөдөр кофе уугаагүй юм шүү эсвэл. Уусан лөө. Сүүл энэ тодорхойхноос болоод байгаа юм л. Магад зү чи хоёр дахь бодлоготой юм уу? Үе. Тэгээ та алуусаад ингэ нэмрээд байгаа байхгүй юу? Тийм үү. Тэгээ зү нозоо. Хүнээр ярих юм бол стрим хийх байсан. Minecraft ээ. Тэгсэн чинь нэр мөхөш өөрийнхөө бааж байгааг үнэртэй бүйддэг гэсэн. Тийм үү. Кошонд ингэ суужаад бааган үү те? Аа. Тэгээ кошонд руугаа ингэ томгоо удаарас ингэ бас өнөр гарна шүү дээ. Аа. Хоёр маягтай байх та. Тэгээ юм уу гэлээ. Мөө. Гэснээ шууд тэгээ бүйдчихсэн гэсэн. Хм. Аяа яа. Тул хэл. Хайр дигэ. Яг үнэн зөв бодол.
Яг л үнэн юм. Чи дээр их хөксөрч тий. Хоёлаа гоожж унаа. Бүгдөрөө гоожод унцсан биш ингээд юм шиг. Гэхдээ бүр ингээд ямар нэлцгэн слайм ингээд нэг шал дээр ингээд шингэсэн юм шиг. Бүр яг ээж бүр яг тийм байдалтай. Няг. Слайм гэдэг. Та нар юу ягаарэ заа юу? YouTube-с тэгээ шүү тайгаарэ. Энэ бас слайм бас үнэхээр энэ гоожж чаднаа дээр юм байна. Гоож өрн гэр бүл. Ялцгаа гойцсан гэр бүл. Тэр энэ гойцж унаач. Аа, тэгэхэр хин бичлэг их. Чи камертайгаа гоож таа. Чи өөрөө гоож таа. Тэгээ нэг холч би нэг ч гоож. Агаан нэг нь гоож зон. Тэрийг нэ. Байна уу? Байна. Байна уу? За, влог хийж шүү юм ээ. Влог. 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 Яарэ, мохолч. Влогч юм ээ. Влогч юм ээ, влог хийж гээ. Йоо, влог гэхүү. Влогт оруулж байна. Тий. Яа, чис тараа явж гээ. Аа, ээ чи хот нэг өөрлөгдсөн шүү. Танаар сонисаахан. Швед төсөө бүхэн байгууллалтанд оролцож явж гээ. Аа. Дагнаяс дагнатер ак штурмал. Тэг. Ак нуу завгу. За гоожлт ингэр болоо. Миний гүзээ болцтой гоё гарч байна. Тийм үү. Зүгээр алга болчих. Бүгд өөрөө гизээтэй. Мөнхөөш гүзээтэй. Тэг гүзээ гүзээтэй. Тинчээ гүзээтэй. Дагнаа. Дагнаа гүзээтэй. Тэгтээ бид нар мис гэр бүл болох гэж байгаа. Би турчих. Турчих шүү дээ. Гэр бүлээр нэг тийм турх проблемтэй. Чи цацагийн гэр бүл гэр бүлээрээ тараарах проблемтэй. Хитүүлээ нэг солигдвол те. Нэг тийм солигдчих нэг 7 хоног амдирж үзээл те. За за гэх. Энийг өглөөл хэрсэн чи ингээд төвшөөгийн биед мөнхөш орсон байл яах вэ? Би юу? Юу их үү? Яан гэж? Юу ч. Тэгвэл ашиг пост морхон дөрөх. Ашиггүй. Эсвэл фрэнд зарлцал. Аха. Аха. Пистэн яаж хөө. Чиний бүгд эсвэл ээж хаан би нартай байх яах вэ? Би юу? Аха. Би нэлхэн фрэнд зар. Дагныг би энэ сэрүүл яах вэ? Мөнхөш одоо яг хурдан том болчихсон гэсэн бодол их төрж байна. Аха. Уртаа 18 үрчсэн гэлээ. Үгүй 16 үрээ. Яг үнэнхий авмаар. Ирийн үнэнхий авмаар. Тийм үү. Яг мөнхөш насны зэрэг тийж утгаш. Тийм бас үрчсэн. Ямар сэтгэл хөдлөл тийж хийж байгаа юм биш. Нэмлэхээ аваа. Тэгээд карт болгосон. Тэ? Яг үе. Аа, банкны юм? Тийм, банкста. Тэг. 18 цааш яг үлээ. Тэг би өөр юм дэрнэ. За. Яжиж яагаад. Миний хөгийн мөрөөдөл нь юу вэ? Мөрөөдөл ярьсан. Мөрөөдөл.